Төсвийн байгуулалт сая төсөв дагалдаж орж ирсэн хуулийн төслүүд хилцсэн. Хууль өргөн барьсан хуулийн төсөв санаачилсан бас холбогдох салбарын сайд нар байгааг учраас чуулган дээр асууя гэдэг гүшүүд бол хашд тавьсан. За би сая хэд хэдэн асуултуудыг тодруулсан. Хууль зүйн талаас за цэвэр засаг захиргааны нутаг төсвийн нэгж талаас уулуурхаан бүтээгдэхүүний бийж талаас нь хэд хэдэн асуултууд байна. Сайд нар зөвлөх. Уулуурхаан бийжийг бид нар өгөн сая нүүрсний хулгай сая өнгөрсөн онд гараад энтэй холбогдож уулуурхаан бийжийн тухай хуулийг дүнгийн хэдэн сарын өмнө баталсан улсын хурал. Тэгэхээр ерөөсөө уулуурхаан бийжийн тухай хуулийн амин сус чөөрийн төрийн хэмжээ компаниуд тэтгэрийн хийгдэж байгаа хэрэгэлцлүүд магадгүй хуучин тэр одоо өрчилж хийж исэн нууцлж хийж исэн автыг хэрэгмтүүд нүүрсний хулгай асуудлууд байсан шүү дээ. Ер нь бол тэгээд бид нар цаашдаа энэ Монголын төрийн хэмжээ компаниудаа дахиж ийм хулгай битгий нүрлээсээ бүгд ил тоо зах зээлийн зарчмаар нээлттэй байдлаар арилжаалагддаг байгаас их үндсэндэр л угн хийс. Тэгсэн одоо болохоор энэ хууль эсвэл бол яг төрийн өмчөд аж ахуйн нэгжүүд гэж байгаа. А сая Гамбатар сайд тайлбартаа бол тухайлсан төсөл гэж байгаа. Тэгэхээр тухайлсан төсөл чинь төрийн өмчийн компани төсөл байх юм бол бас хамаарахгүй болж гурд хугацаанд энэ бирджээр арилжаалах цаал чинь хамаарахгүй болчих нэг юм байнгын шин чанартай заалт орж ичиж байгаа юм шүү. Энийг одоо зачим зүв юм уу гэдэг. Бид нар тэгэхээр нөгөө нүүрснийхаа хулгайтайгаа тэмцээ гэчээд хулгайтаа эвлэрэхгүй энэ асуудлыг тассан зогсоо ихчээд ингэж явж байгаа нь зарчмын зүй юм уу гэдэг. Тэгэхээр би зүгээр ер нь тухайлсан төсөл байна уу, тухайлсан компани байна уу, тэр төрийн өмчийнх байвал ил тод нээлттэй байх зарчмаар нь явуулвал яасан бэ гэсэн. Энийг санал. Хоёр дахь нь газрын тухай хувьд яг зүгээр манайхан орон нутгийн эрх мэдэл талаас ингэж хандаж бас яриад байна. Би том улс төрийнхөө шийдэл талаас харахаар нэг зөрчил үүсэх гэдэг байхгүй. Энэ юу гэхээр бид нар ингээд нэг талаа эрх мэдлийг төрүүлээд ерөнхий сайдынхаа дор ирэх асуудлын хүрээнд энэ агентлаг нь авч тавьдаг. За асуулт. Ганц зэргийн тэмүүлэн гүшүүний асуулт эхнээс эхлүүлээ. Тэ сай. Тэгэхээр хоёр дахь нь энэ газрын тухайд нэмэлт өршөлт оруулах тухай асуудал. Тэгээд ерөнхий сайдын эрх мэдэл эрх одоо эрх мэдлийн хүрээнд эрхлэг асуудлын хүрээнд энэ агентлагыг авч тавиад газрын асуудлуудыг тухайн газар олгох гэдэг юм уу тухайн газрын одоо асуудалтай холбоотой бүх маргаан энэ зөрчлийн асуудлууд ерөөсөө яг тэнд очиж тарах гэдэг. Тэгэхээр би зүгээр хууль зүйн талаас нэг хараад байгаа зүйл чинь юу гэвэл ерөөсөө засгийн одоо юу гэдгийг газартай холбоотой аливаа маргааны 30% нь ерөөс захиргааны шүүхээр орж байгаа аливаа маргааны 30% нь газрын маргаан байдаг хэрэггүй. Маш олон маргаан гарч байгаа. Тэгээ Монгол улсын бүх иргэн аж ахуй нэгж байгууллагуудад олгох газар олгохын харилцаа чинь бүгд төрөө явж явж эцсийн нэг нэг эрхлэх асуудал нь ерөнхий сайд төрч тараад байдаг. Тэгэхээр магадгүй аль нэг нь одоо техникийн процессын алдаа гаргаад магадгүй газар тэр хууль зөрчсөн байна гэдээ гараад ирчихвэл ерөнхий сайд нүрээнд хариуцлах хүлээх юм нөхцөл байдал үүсчих үед гэсэн байдлаа байгаа хэрэггүй. Би хууль зүйн талаас ингэж хараад байдаг. Тэгэхээр магадгүй би зүгээр даваа сур сайдын нөхцөлөд тайлбарж байгааг бол ойлгож чинь. А гэтэл хууль зүйн үр дагавар талаас чинь одоо хууль зүйн юмны асуудал нь харсан юм уу? Эргээд одоо юу гэдгийг энэ ерөнхий сайдыг төлөөлсөн хүн захиргааны хэргийн шүүх болгон дээр маргаан болгон дээр очиж оролцоод байдаг. Тэгээ умчдаг. Тэгээ магадгүй ерөнхий сайд асуудал хууль зөрчсөн гэд эргээд засгийн газарт хариуцлага хэрэгдэх асуудал улсын хурлаар орж ирэх асуудал болчих үед тий. Тэгэл улсын хурл тэр болгонд нь одоо юу гэдэг хууль зөрчсөн юм уу гээг нь олж авч хэлцэх болчих гээд шүү. Яг үндсэндээ хууль зүйн талаас бол. Тэгэхээр энийг нэг харж үзээч. Хоёр дахь нь нэг ийм асуудал, гурав дахь нь аймаг урамтгийн удирдлагуудад улсын хурлын тогтоолоор үүрэг даалгавар өгөх тогтоолын заалт бас орж ирсэн байна. 2024 онд төсвийн тухай батлсан тоолууд бол авах зарим хүн тухай гэдэг. Тэгэхээр тогтоолын төслийн 3 дээр нь болохоор аймаг сумын засаг дарга нарт улсын хурлд даалгах заалт байгаа. Тэгэхээр ерөөсөн улсын хурл чинь шууд аймаг сумын засаг дарга нарт энэ албан даалгавар өгөх боломжгүй асуудалч байгаа. Тэгэхээр би зүгээр магадгүй энэ техникийн алдаа гарсан юм уу? Бусад хуулиас давсан зохицуулттай байгаа гэдэг нэг юм харилцаа орж ирчихэд асуудал. За дөрөвдүг нь энэ манай энэ санхүүгийн зохицуулт хорооноос өгсөн үү? Эсвэл хөрөнгөний биржээс нэг санал өгсөн үү? Хууны орлогын албан дотор болоод аж ахуй нэгжийн орлогын албан дотор үн цаасны зах зээлийн тухайд өөрчлөлт оруулах харилцаа орж ирсэн байгаа даа. Тэгэхээр энэ дээр юу вэ нөхөр гадаадын иргэн дотоодын иргэнтэй ажиллаж арчмаар татвар ногдуулах харилцааг оруулж ирчихэд байгаа. Нөгөө нэг бонд байна уу, үн цаас гаргах байна уу? Эсвэл ногдол ашиг суутган татврын хөнгө төзүүлэх гэдэг харилцаа байгаа. Тэгэхээр би энийг чинь магадгүй санхүүгийн зохицуулах хорио энэ гадны хөрөнгө оруулалтыг одоо орчныг сайжруулах, гадаадын хөрөнгө оруулалтыг татах үндсэн дээр хийсэн байж магадгүй.
би зүгээр зарчмын үүсв. А эннийхээ дагалдах үр дагавар сөрөг одоо үр дагаварч гэдэг юм үүсчүүлэх эслүүдийн тоосч үтсэн юм уу? Энэ доктортой байдлын гэрээтэй хөрөнгө оруулалтын гэрээтэй ажихна гэж чинь давхар одоо юу гэдгийг энэ дээр хамрагдаад ингээд нэг суутган датрын хөнгөлтүүд идэлээд байх, ноог ташхийн датраас ухтагаад байх гэдэг юм уу? Энэ нөхцөл байдал орж ичиж байгаа юм шүү. Энэ чинь өөрөө үйлчлж байгаа нь байнгын тогтмол урт хугацаанд үүсэх байнгын шин чанартай бас нэг юм нөхцөл тайлцсан болчиход байна. Тэгэхээр ингэснээр магадгүй бид нар энэ датрын нэн таатай ингээд хөнгөлт үзүүлээд байдаг. Эргээгээд ирээдүйд авах байсан томоохон датрынхаа орлогыг алдах энэ эрсэл чинь гарч ирээд байгаа юм шиг юм зүйл байна. Тэгэхээр би мэдээж энэ санхүүгийн зохицуулахаар хөрөнгийн бирж дээр энэ дээр би бол саналаа өгөөл энэ одоо хуулийн төслүүд орж ирж байгаа болохыг шахаад байгаа. За дээрэс нь засгийн газрын үн цаас гарах эрхт холбоот асуудлууд байна. Үн цаас гарах дээд хэмжээгийн тогтоогоог байгаад байгаа. Өрийн баталгаа гарах дээд хэмжээг нь тогтоогоог байгаад байгаа. Бид нар доктортой байдлын хувьд бус зүгээр хууль эрх зүйн орчныгаа хүрээнд ерөөсөө үн цаас гарах болгонд л дээд хэсгийн заавчуд тусгаж орж ирж байгаа гэсэн хуулийн зохицуулалттай. Тэрийг нь улсын их хурлаар тэр болгонд нь оруулж иж баталгуулж байгаа зохицуулалттай байгаа. Гэтэл аль алин дээр нь байхгүй байгаа асуудлыг нь ер нь дээд хэсгийн тогтоохон зүйтэй биш үү? Гэсэн ийм хід хідэн анхаарах асуудлууд байна да. Тэгэхээр энэ дээр та Эдмонд За Жамбулын Ганбаатар сайд. Жамбулын Ганбаатар сайд. За баярлалаа. Энэ одоо төмөр цагийн холболтыг яагаад дэмжиж байгаа гэдгийг одоо манай биржийн ер нь өнөөдрийн толгомдож байгаа хамгийн гол асуудал бол ерөөсө хүргэлт болчиход байна. Биржээр хангалттай нүрс зарах гэдэг. Оролцогч талч гэсэн их хэмжээний нүрс авах гэдэг. Гэхдээ хамгийн гол асуудал хүргэлт. Тийм учраас энэ төмөр замын холболтыг одоо холбосноороо биржийн үйл ажиллагааг 100% дэмжиж байгаа. Тийм учраас энэ одоо холболтын ажил өөрөө биржийн үйл ажиллагаатай шууд хамааралтай болсон байна. Харин таны болгоомжтойч хэлж байгаа эн чи өөрөө ингээд бүр дараа дараагийн ийм олон юмний хаалгыг нээчих үедэг дээр яг одоо бүлэгдэр болгоомжтойч хэлсэн гэвэл би тийм байх магадaltaй гэж харсан учраас одоо тогтмол сурын дарга хэлж байгаа тэр наривчлал энэ төсөл зөвхөн энэ төсөл шүү гэдгээр нь энийг ингээ хаая гэдэг дээр би бол тэрийг бол одоо тийм байхаа тийм байна гэж ойлгож байгаа. Түүнээс биш юу гэдгийг зөвөр нэг компани юм уу нэг ганцхан удаагийн юм нэг байдлаар энэ харилцааг бол одоо засгийн газар дэмжээгүй шүү. Тэмүүлэн дарга хамгийн гол нь биржийн үйл ажиллагааг дэмжихийн тулд хил гайлын нэвтрэх чадрыг дэвшүүлэх хэрэгтэй болчтой. Тэгээ хил гайлынхаа нэвтрэх чадрыг дэвшүүлэхийн тулд энэ төмөр замын холболт зайлшгүй хэрэгтэй байгаа. Тийм учраас зөвхөн энэ төмөр замын холболт гэдэг дээр л одоо анхаарал хандуулж байгаа. Түүнээс одоо энэ хаалгаар бас таны хэлж байгаа биржийн тухайн хувьд бол зөвхөн төрийн өмчит компаниуд заавал зарах үүрэгтэй. Хувийн компаниуд бол үүрэг байхгүй. Зарна уу одоо зөвхөн сайн дураараа оролцох боломжтой. Тэр бол маш зөв. Тийм учраас ялангуяа Эрдэс 5 толгой компани ийм байдлаар хаалга нээгдээд биржийн бос замаар явчих вэ гэдэг дээр бол би 100% болгоомжтойгээр нь хүлээж сонсож байна. Гэхдээ энэ төмөр замын холболт өөрөө биржийн үйл ажиллагааг 100% дэмжиж байгаа учраас энийг төмөр замын холболтыг урт хугацаанд маш хурдтай хийх ёстой. Богино хугацаанд. Тэгээ энэ харьцаж байгаа компани нь өөрөө бүгдэн дэхтэй алсын төрийн өмчит маш томоохон компани шүү дээ. Тийм учраас бид бол яг энэ тусгаарлан төслийг бол салбарын сайд хувьд бол дэмжиж байгаа. Гэхдээ энэ ингээд наривчлаа төхөн зөвөө гэдэгт санал нэгтэй байна. Баярлалаа. За. Засгийн газрын эрх хазрын дарга Монгол улсын сайд дас зүгийн амар уясгалан 91 оруулна. За тэмүүлэн гишүүний асуултанд нэмж хариулъя. За энэ оны 7-р сарын 7-нд улсын их хурлаас 68-р тогтоол батлагдсан. За энэ хүрээнд одоо засгийн газар бол энэ тогтоолын хэрэгжилтийг хангахаар ажиллаж байгаа. За энэ сая Ганбаатар сайд үндсэндээ тайлбарллаа. 2012 онд бүгд найрамдах хятад ард улс талаас энэ ганц мод цагаан хад чиглэлийн төмөр замын холболтыг хийх хоёр талынхаа яриа хэлцээрийн хүрээнд цаа талаасаа төмөр зам бол татаад ирсэн байдаг. А бидний хувьд бол сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд улс төржилтөөсөө болоод энэ холболтын асуудлыг нийгмөр шийдэж чадлагүй өнөөдрийг хүрч ирсэн. За хятадын талаас тавьж байгаа шаардлага юу вэ гэхээр цаашдаа Монгол улсын нүүрсийнхаа экспортыг нэмэгдүүлэх бодлогын хүрээнд хамтарч ажиллая. А тиймээс
энэ таван толгой гашуун сухаж чиглэлийн энэ төмөр зам цаашаага хиттийн тал руу шууд холбогдох нөхцөл бол хамгийн эхний одоо шаардлага юм аа. Яагаад гэвэл бас 10 жилийн өмнө хоёр улс ярилцсан. Хиттийн талаас 2 тэрбум гаруй долларын хөрөнгө оруулалт хийдсэн. Энийг Монголын тал хариуцлага үүрч холболт хийх нөхцөлөө бүрдүүлэхгүй тохиолдолд бусад холболтын зэвүүд бол энийг дагаад удаашрах юм аа гэсэн ерөнхий нөхцөл бол үүссэн юм аа. Тийм учраас энэ холболтыг хийж дараа жилүүдээс эхлээд бид жилдээ дор хаяж 60 сая тонн нүүрсийг экспорт нь гарах нөхцөлөө хангах үүднээс улсын хурал дээрийн тогтоолын төсөл хэлцэгдэж батлагдсан гэж ингэж болов үзээд хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. За зарчмын хувьд бол зах зээлийн болон өнөөдөр засгийн газрын баримталж байгаа зарчмаас бол хазааж явахгүй гэдгийг сая Ганбаатар сайд бол үндсэндээ хэлж байна. Биржээр борлуулагдж байгаа нүүрсний жишиг үн за Монгол улсын хилээр 6 хилийн бомтор экспортод гарч байгаа нүүрсний жишиг үн зэргийг бол харгалзан үзэж хил нөхцөлтэйгээр экспортод гаргах ажил явагдах юм а. За ер нь бүгд нарийн хятад ард улстай хийж байгаа хилцээрийн хүрээнд цаашдаа биднес 60 сая тонноор цогтхооргүй 70 80 90 сая тонд хүргэх бодлого хэрэгжүүлнэ. Энэ хүрээнд энэ тогтвортой томоохон худалдаа авалтыг улсын хурлын төвшөнд яригдаж хийх нь бол зөв юм а гэж ингэж үзэж ажиллаж байна. За хоёрдугт нь газрын тухай хуультай холбоотой энэ нэмэлт өөрчлөлтийн асуудлыг ярьж байна. Зөвхөн улсын хурлын гишүүд маань харьцангуй буруу ойлголт авсан болов уу гэж бодлоо. Яагаад гэхээр энэ газар олголтын асуудлыг ерөнхий сайд өөрийнхөө дэргэдэх агентлагтэр авчирч байгаа зүйл огт биш байгаа. Монгол улс газрын төлөвлөлтийн нэгдсэн системтэй байх үднээс аливаа орон нутгийн удирдах байгууллагын гаргаж байгаа төлөвлөлт нь улсынхаа бодлого төлөвлөлттэй уялддаг байх ёстой энэ зарчмын хангаж. Нэгэсэндөө нийслэл аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлагдаж байгаа төлөвлөгөө нь Монгол улсын газрын геодезийн зураг зүүн газрын ерөнхий төлөвлөгөөтэйг уялдсан хэсгээр дүгнэлт гаргуулад эргээд өөрсдөө л олголтоо хийнэ. Өөрсдөө л хариуцлага хүлээ. Тэр нь өөрийнхөө Монгол улсынхаа бодлоготой нийцэж байна уугүй юу гэдэг асуудлыг л улсын хурлын юу засгийн газрын төвшөнд авч үзэж байгаа. Түүнээс засгийн газар дээр нэгч газар олголт хийх юм байхгүй. За мөнхөө гэмч юм гэж асуусан. Аа за ган зэргийн төвлөлийн төсвийн банк орон дээр тодруулна. Сая хэд хэдэн асуултууд бас хариулагдаагүй л явчлаа. Сая энэ нэг үнд цаст толботой ч гэдэг юм уу. Тэр өндөрс тайлбархгүй бол ингээ маргаан үл ойлголцол үүсгэхэд ингээ байх. За би сая тэр газрын толботойгоор бол ерөөсөө нийт газрын захааны шүүхэр орж байгаа ерөөсөн дийлэх маргааны чинь 30% нь газартай холбоотой, газар дүүж олгосонтой холбоотой, чөлөөсөнтэй холбоотой гэдэг маргаанууд байгаад байдаг. Гэтэл яг эцсийн нэг энэ асуудал хариуцсан субъектчнөр ерөнхий сайд өргөлчих гээд байдаг. Тэгэхээр ерөнхий сайд сүулдэ магадгүй тэр шүүхийн шийдвэр дээр ялагдсан байвал засгийн газар ялагдсан нь ерөнхий сайд ялагдсан гэдэг юм уус төрийн үр дагавар болчиход байхгүй. Тэгэхээр би зүгээр хууль зүйн сайд тавар одоо чинь магадгүй хууль зүйн үр дагаврыг анхаарах хэрэгтэй байхгүй. Хууль зүйн маш том үр дагавартын асуудал дээр яаж хараад байгаа юм бэ? Энийг тооцож үзсэн юм уу? Эргээд шүүхийн маш олон процедурын болоод техникийн алдаатай шийдвэрүүд шүүхээ гаргадаг. Эргээд дахиад улсыг хурл авч хэлэх асуудал болчих юм шиг. Энд дээр нэг тайлбар өгөх хэрэгтэй. За эхлээд таш цүүгийн амар уйсгалан засгийн газар ирэх газрын дараа Монгол улсын сайд хариулна. Тэг яг тэмүүлэн хөшөөнө хилээд байгаа энэ захиргааны хэргийн шүүхтэр очиж маргаан үүсэт байгаа асуудал нь өнөөдөр бүх төвшөндөө нэгдсэн бодлогогүй байгаагаас үүдэд бий болжээ гэж дүгнж байгаа. Дөнгөж саяхан ерөнхий сайд дахалсан газар зохион байгуулалттай холбоотой одоо манай барилга утгын сайд оролцсон үндэсний хороо байгуулагдаад хороон дээр ажил байдлаа танилцахад Монгол улсын хэмжээнд 9 газар өөрсдийн эрх мэдлийн хүрээнд газар олголтыг шууд хийж байгаа. Энэ нь хоорондоо уялдаа холбоо байхгүй байгаад байгаа учраас ерөнхий сайдын дэргэд газрын зураг газар зохион байгуулалт геодезийн зураг зүүн газар ирснээр улсын хэмжээний газар олголт зохион байгуулалтын асуудлыг нэгдсэн бодлогод нэгдүгээр нь оруулна. Хоёрдугаар нь энэ бодлогод нийцсэн орон нутгийн иргэдийн хурлын шийдвэр нь цаашлаа засаг дарга нар газар олох эрх нь үүснэ гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр засгийн газрын төвшөнд юм уу ерөнхий сайдын харьяа агентлагийн төвшөнд ямарваа нэгэн байдлаар газар олох шийдвэр гарах эрхийг авч байгаа зүйл октоосоо биш. Улсын хэмжээний нэгдсэн бодлогын зохицуултыг хийж өгж байгаа л гэж энэ талаас нь ойлгох юм бол зөв болов уу? А энийг баталгаажуулсны үндсэндээр аймаг нийслэл сум дүүргийн засаг дарга нар за байгаль орчны яам нөгөө дархан цаасад газруудын төвшөнд газар олголтын асуудал нь альва байдлаар давхурдал үүсгүүгээр шийдэгдэх боломж нь үүснэ.
цааштай таны сайн нэг хэлээд байгаа цахилгааны хэргийн шүүхтэр нийслэл болгоцсон газар, дүүрэг болгоцсон газар гээд хоорондоо зөрчилдөд маргаан үүсдэг байдал чинь нэг мөсөн таслан зогсоогдох нөхцөл рүү бид оруулах гэж хичээж байна л гэж ингэж ойлгожлаа.